Сайн байна уу? Та бүхэн сайн уу? Би сайн. За, өнөөдөр бичлэгээр одоо энэ уутанд байгаа юмыг энэ уутанд шилжүүлэн хийнэ. За, тэгээд нэг хамт хий. Энэ дотор ингээд юу ч байхгүй, хос байгаа. Эхний хэсэгт хийгээд харуулаад тий. Тэгээд нэг юм бол ийм манготой цэцэгнүүр юм шиг байна. Ийм дөрвөн ширхэгтэй дотроо. За, энийг нэгт нь хий. За, хоёрт нь гэх юм бол хөвс ундаа байна. Хөвс ундаа өндрөөр нь ингэж хийж болохгүй болохоор ингэж хэвтүүлээд хийчихье. За, дараагийнх нь юу аш нүүрлээд шүү дээ. Эндээс ингээ хоёр ширхэг адилхан юм нэрстэй. Нэрсний нөгөө нэг юу ч юм дээр нөгөө нэг юу лээ. За, цацаргаантай ингээ хоёр ширхэг байна. Энийг өрнөө. За, дараа нь юм бол акул чива байна. Акул чи акул чива тэр нэг юм байна. Ингээд энийг болохоор одоо хийчихье. За, дараагийнх нь гэх юм бол би уул нь ингээд энийг томор даан ингээд юм ингээд энийг би нөгөө нэг чанга үлээ ийм юу гэлээ энийг аймар шигтэрээ энийг бас энд хийчихье. Энийг шиднэ. За, уул нь нэг өөр байсан. Уул нь ингээд томор байсан чинь би ингээд одоо 8 8 8 хийгээ. Тэгээд ингээд 6 үлдсэн юм зөө. Тэгэхээр ингээд том байхад бас энэ татахгүй байх гэж одоо татсан. За, ингээд болоо шүү дээ. Тэгээд яаж хийсэн харуулах гэж хичээе. Энд байна. Ингээл ингээл гээл нэг ийм хөр хийсэн байна. За, тэгээд энийг одоо хагалсан заяа. Ингээл ингээл за ингээд миний одоо ингээд боллоо. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.